Ганагийн сүгт давтай морил. Сонсогчдоос ирсэн хууч яриануудыг эмэгтгэн хариулж танд хүргэж байна. Танд яриулж контент болгох болсон явдал байгаа бол Instagram-ын Гана TV хаяг руу бичээрэй. Би 27 настай эмэгтэй. Багасаа л аимшигын түүх, болсон явдал, кино зохиолгээд аль сүнс чөтгөртэй гэсэн болгоныг сонирхдог хүүхэд байлаа. Бүүр жаахан байхдаа аимшиг ном уншаад аав ээж хоёрыг муухай уншлаа гэд уурлахаар нь гэрийнхээ гадаа харанхуйд гэрэл тусгаад уншаад суучдаг байж билээ. Сүнс гэж үнэхээр байдаг болов уу гэж их боддог байсан. Хүссэн юм хүзүүгээр гэдэг шиг энэ асуултынхаа хариултыг 11-т биеэрээ мэдэрсэн дээ. Манай гэр бүл орон нутагт амьдардаг байсан үе. Ээж амарчаад удаагүй, дүү маань хэдхэн сартай байсан юм. Яг тэр үед аав маань ямар ёрон шүглжсэн юм гэмээр маш их архи уудаг болчихсон байсан. Уухаараа ааш авирн ховраад дийлдэгэ байж хана. Бүр ээжэд гар хурч гэлсэн. Тэр муухай авирнд амжирсаар тэр нэг өвлийн хүйтийн шүн өлгийтэй дүүгээ тэврээд уйлээ зогсож байсан над руу гар далайснаар бүх зүйл хэлсэн те. Над руу гар далайхыг харсан ээж маань одоо байдлаа өхнөө барьж авч зоддог болох нь гэд аавыг татаж унгаа дээр дөөрөө ороод бөө юм болсон. Тэгж явахдаа ээж миний өх анхынх руугаа гүүгээрээ дуудараа гэд өрлөхт нь дүүгээ тэр хоёроос хол орон дээр тавьчаад гараад гүйчлээ. Нагц анхынх маань манахаас 2 хашааны цаана байдаг байлаа. Ирчээрээ гүйсээр шүн дунд ахын дороод ага аав ээжийг гэд уйлаад буцаад гараад гүйчихсэн юм. Ээжид санаа зовсондоо л хэл дуулахчаад бушуухан буутсан минь тэр. Ийм явдал сар болгон шахуу тохиолддог болчихсон байсан учраас ах жучрыг гадарлаад орноосоо годхийн босоод хувцсан өмсөд үлдсэн. Буцаад гэрлүүгээ гүйж байхад гудамны бүдэг гэрэлд багхан цас хаялж байсныг санддаг юм. Гэрийнхээ хашааны хаалганаас 20-30 алхмын зайд ирээд би нэг зүйлийг анзаарсан. Манай хашааны жижиг хаалга хагас нэгтчихсэн байх юм. Санд минь гарч хүүхдээ хаалга дэлгээтэй өргсөн болов уу гэсэн ч яг хааснаа сайн мэдчихсэн. Нээлттэй хаалганы цаана нэвсийсэн хар, норонхоо нөмгөн дээлтэй, арцгар ширэлцэн үстэй, хөл нүцгэн, эрмэн мэдгэдэхгүй зүйл тал бие, тал нүрээ гаргачихсан намайг хүлээж байгаатай над руу хараад зогсож байсан. Би тэр имийг харчаад гүйж байсан газараа нам зогсоод ухаан балардчихсан. Нэг сэрсэн чинь би гэртээ ээж намайг тэрвэрчихсэн. Миний охин яваа яаж гсэн бэ гэд уйлж байх юм. Уртаар амьсгал авч сэрсэн ч цаашаа амьсгалж чадахгүй бөглөрчгээд хахаж цацсан байж сэргсэн. Аав эсрэг орон дээр суучихсан. Ээж бит хоёр лөө дайрч жижиглээд орилж чарлсан хэвээрэл байж байна. Харин аавын цаана миний ухаан алтаас өмнө үүдсэн хар зүйл орны толгойнолд суугаад нүднийхээ булангаар биднийг ажиглаад байж идэх юм да. Тэрнээс хойш би юу ч сандгүй. Нэг л мэдхнээ өглөө болсон байсан да. Сүүлдэн сонсоход миний араас гүйж гарч ирсэн нагц ах маань намайг гудамд ухаангүй хэвтэж байхыг болсон гэсэн. Би цасан дээр хөлнөөсөө 3-4 алхам орчим чирүүлсэн бололтой мөр гарчихсан. Өмссөн гүрдэг маань дээшээ гүйж гисэн. 2 гараа толгой дээрээ өргөчихсөн юм шиг хэвтэж байсан гэсэн. Ах тухайн үед согтуу хөлчүү болохгүй бүтггүй үнтэй таарсан юм биш үсттэй гэж бодоод гэрлөө маань өргөд оруулсан байгаа. Харин гэртээ сэрснийхээ дараа би аав руу заагаад энэ хүнийг гаргаач ээжээ, энэ хэн бэ, намайг авч явах гээд байна ээжээгээд орилж уйлж байгаа дунаад таталт өгөөд эхэлж. Манайхан түргэн эмчгээд бөө юм болсон байсан. Харин маргааш нь гүлэг байхаас нь тэжээсэн нохоо маань үхчихсэн байсан. Энэ явдлын дараахаа ээж маань мэрэгэн түргүүнд үзүүлсэн чинь нөхрий чинь дагаж ирээд гэр оронд чинь шингэсэн зүйл охины чинь амийг авах гэж үзсэн байна. Танаа нохоо охины чинь амийг хааж дээ гэж суудахтай зүйл хэлсэн гэсэн. Нохоо маань сул тавьбал амьд уурчих гээд танихгүй үнийг андахгүй шууд л дайрдаг нохоо. Тийм болохоор н хашаандаа гүйдэг уяатай огт сул тавьдгүй байсан юм л да. Харин тэр шөнө манай нохоо хашаанд сул гүйж явсан гэсэн. Өглөө нь нохоогоо олоход хамаг гэдэс дотроо бөөлчихсөн үг гэлтэй өгчихсэн байсан. Аав, энэ ави хүмүүс зүйтэй мах өгчихсөн гэдэг бол харин ээж хөөх хэмнэ миний охины амийг хаасан гэж ярьдаг юм. Тэр үед аав нэг удаа ажлынхаа хүнийд бөөнөөрөө очиод ууж идсэн байж л дээ. Тэгсэн тэр айл нь юмтай байсныг согтуудаа харсан гэсэн. Тэгээд л тэрнээс хойш архи умаар санагдаад байдаг болчихсон. Бүр хэд хоногор ууж гадаа гудамжинд ч хонж байсан удаатай гэж ирдэг.
Тэгж явах үеэр нь л наалцсан заваам зүйл гэрт дагаж ирээд биднийг сүд хийх гэсэн тэр байж тэ гэж бүр сүулт нь ойлгосон доо. Гэхдээ энэ зүйл ингээд дуусаагүй. Одоо бодох нэ энэ явдлаас хойш л би ээлдэв юм хардаг мэдэрдэг болчихсон юм шиг санагддаг. Жаахан хүүхэд ихэндээ яг юу хараад байгаагаа мэдэхгүй их айж гайхдаг байсан ч том болох тусмаа учрыг нь ойлгож харсан ч хараагүй юм шиг сонссон ч сонсоогүй юм шиг байж чаддаг болсон доо. Бас өөрийн сонсож дуулсан, үзүүлж харуулж байсан олон хүмүүсээс сурахыг нь сурч өөрөнгөс арга чаргатай болоод ч явсан. Хүн тэгээд их улаа хараад мэдрээд сонсоод ирэхээрээ дасаад ч юм уу айх нь багасчихдаг юм билээ. Ойр дотны хүмүүс хамт байгаа хүмүүсээ айлгахчихвээ гэд сүулдэ хараагүй мэдрээгүй зэрэлэд сурчихсан юм. Ер нь тиймэрхүү зүйлс айгаад өөрийн тоогод байх тусам улам шоглоод байдаг гэдэг нь үнэхээр үний юм билээ. Та бүхэнд миний энэ түүх сонирхолтой санагдсан бол дахиад өөр болсон явдлаа явуулнаа. Илүү олон сонирхолтой хууч яриа болон бусад контентуудыг үзхийг хүсвэл Ганагийн сүгийг subscribe хийж хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлснээр бичлэг орох бүрд танд цаг алдалгүй notification-ээр мэдэгдэл очих болно. Баярлалаа. Сайн байна уу? Би өөрт болон найзтай тохиолдсон бодоход ч эвгүй зүйлсийг ярьж хөр шийдлээ. 1. 2023 онд манай гэрт болсон явдал. Намайг баг байхад манайх Нарангийн голын эцсийн буудалд байдаг байлаа. Тэр газартаа 13 жил амьдраад бид ийм тийм юм мэдрээгүй юм. Гэвч 2023 оноос эхлээд нэг л сонирн болсон. Гэрт хэрүүл уруулыг сэтэл хармааргүй санагдаад ер нь л нэг хүйтэн хүндий болчихсон байсан. Сүнсэнд даруулах бол ёстой л тодоос тод өнжүүдл нэг болдог байлаа. Ямар аав ээжид би сүнсэнд даруулаа энэ төр гэж ярилтэн биш тоогоогүй л хайсан. Харин нэг өрөө хоолоо идчихэд бөөндөө сууж байтал аав сүүлийн үед ганцаараа байхад нь болсон юм ярьдаг юм байна. Нөгөө өрөөний шкаф дуурсан, гал тогоонд юм дуурсан, бүр машины голын толинд хүүхэд харагдсан гэдэл. Аавын ярианд би ёстой бүгдээрээ л дуугаа хураасан. Яагаад гэхээр бид бүгд тийм юм мэдрээд байсан хэргэлдэ. Тэгээд олон лам дуудаж ном уншуулсан. Ирээд ном уншихаараа цагаан хилам өрчээ гэдэл яваад өгнө. Манайх нэх удалгүй тэр хашаанаас нүүсэн. Тэрнээс хойш ээлдгүй юм болоогүй л байна. 2. Найзад тохиолдсон үхэрийн бузар. 15-6 тайл байсан баг. Нарангийн голд манай хашаанаас дээшээ яваад худаг байдаг юм. Тэндээ үеийн хүүхдүүд цуглаа тоглож наадаад зуны орой гэртээ орохоо мэдэхгүй байж байдаг байлаа. Нэг орой бүрэнхий тасартал тоглож гэртээ орсон юм. Тэгээд маргааш нэг найзтайгаа уулзах гээд очисон чи ээж нь би энэ муу агаа дараа тоглоорой гэд бүр гэрэл үгээч оруулаагүй. Уг нь надад их сайн дандаа л орж цай уу юм идэг гэдэг ихчилдэ. Найз руугаа залгахаар утсаа авахгүй. Чат бичгээр хариу байхгүй хит онсон. Бид хоёр нэг анги байсан юм л та. Тэгээд аргаа бараад ангийн багшаас сухаар өвчтэй гэхээс өөр юм хэлэхгүй. Иймэрхүү байдалтай бараг нэг сар шахуу болсны дараа найзаас худаг дээр уулзъя гэд чат ирэхээр нь бүр баярлаад гүгээд очлоо. Найзын маань царай бүр хачин болчихсон. Тураад нүднээс гарчихсан ямар ч галзаггүй амтан байж байх юм. Би юу олсон, юу нүвдсэн юм гэд асуусан чинь дээр та эдээс салаад гудамж руу орсон чинь нэг ах тамхи асууж чинь би татдгүй гэд нүүрлүү нарсан чинь нас барсан өвөө маань байсан. Тэгээд би яаж орсноо санахгүй гэрлүүгээ ороод өвөө гадаа байна гэд ухаалтад унсан гэж аав ээж ирсэн гэдэг баха. Тэгээд тэр шүнжэнгөө халуурч димэрч унсан баха. Гэртээ ламбог өвчраад засал ном хийлгэхээр бараг л бүгд шахуу үхэрийн бузар шингэжээ гэж хэлсэн байна. Нарангийн голын оршуулгын газар манайхаас шууд харагддаг юм л та. Тэгээд манай найз засал ном хийлгээд шүн дахиад хар дарж их л хэцүү байсан байна. Жаахан юм тоодгүй байсан тул даал гайгүй өнгөрсөн байхаа гэж аав нь хэлсэн гэсэн. Харин сүүлд нь нэг мэргэлж үздэг гэж биднийг бүгдийг дуудаад ёстол амар загинсан та. Шөнөөрэ гадуур димэрч явахаар муу юм дагаад байдаг юм хийдэл. Ер нь тэгээд Нарангийн гол их эвгүй газар дөө. Миний амьдралд олон хачиргалтай зүйл тохиолдож байсан ч санаанаас гардаггүй, бодохоор л жихүүдээс үрдэг нэг болсон явдлыг бичиж байна. Би их жаахан 4-р ангид л байсан баг. Аав маань барилгач. Завханд нэг том ажил гарсан л гин. Одоос 6-р сард завхан руу гарлаа та гэрүүлээрээ. Аавч төрсөн нутагт ажил хийнгээд их л дуртай явсан. Очоод дөнгөж хэд хонж байлаа. Тэнд их тухтай.
Аавын ажил ойрхон сайхан л байлаа. Хэд хоногийн дараа аав шинэ байр олдлоо дүү бид хоёрыг баг дүүгэндээ аваачиж үлдээ гэсэн. Дөрвөлжинч гэдэг үлүүнийг тийм газар байдаг юм. Их зэлүүд газар. Тэнд дүүн байдаг гэвэ. За тэгээд өглөө нартаа уралдаж өссоод дөрвөлжингийнх газар руу явлаа. Өдөржи явж орой нар жаргах үед тэдний тэрлээ. Аавын том дүүгийн хүүхдүүд хотод байдаг хоёр үеэл маань аль хизээ нэг өдөөний хүүхэд шиг борлоод их л өөр харагдаж үлээ. Ингээд тэнд хэд хонсоо. Нэг өрөө нар жаргаж явах үед бид туглаа ашгаруулсан юм. Туглаа хойноос нь туугаад шүгэл дээдл явж байлаа. Цуг явсан том үеэл маань саяхан л инээж хөөрөд байж байснаа гинтэл дууга хураагаад хоошо байн эргэж хараад байх юм. Тэгэхэр би уурлаад чи яах гэ хүн айлгаад байгаа юм би орой хідүүлэхний он зүгээр яв гэсэн чи үеэл хоолоогоо нэг засчаад урагш хараад л явлаа. Тэгээд туглаа хашчаад үеэл бид хоёр дүүгээ голын эргээс очиж яваад гэрлүүгээ буцлаа. Бүрэнхээ болчихсон байх үед дөрвөн жаахан өхөн гэрийн зүг алгасан да. Ядч байхад нар жаргачихсан. Туглын хашаа гэрээс нилээ хол. Алхаад явж байтал хойноос нэрээр дууддгийг. Жаахан хөвгөд байсан болохоор айсангүй. Гайхаад хоошоо хартал хинж байсангүй. Гэртээ очиад бид дөрөв оройжонгоо тоглолсоор унтах цаг болсон юм. Нөгөө хэд маань аль хэдийн ийнэ унтчихсан. Би голдон хэвтэж байлаа. Харин миний нойр хүрдгүй. Хөрвөөгөөдөл. Тэгэд ганцаараа эвгүй байгаад харна уцаа харсан чинь цэнгэн бараг дуусчихсан 5% байна. Хэвтэж толгой дээрээс их хүйтэн сэлгсийгээд харна дээшээ харсан чинь их сонин хүн харсан. Хав харварт сэгсгэр үстэй дээлэн нэг тийм өнгө байхгүй сарал тумаягийн. Тэр хүн үеэлийн толгойг хилээд л суугаад байсан. Над руу хараагүй л дээ. Би айж мэдэхгүй жоохон байсан болохоор харж байгаа дунтаад өгсөн. Өглөө сэрээд удсан чинь гинт аймаар айсан л та. Яста пал хийгээд л явсан. Үеэлдээ өчигдөр шөнийн харсан юм хэлсэн чинь бүр хачин болоод нурмаачихсан. Баг авга бэрэгч хоёроо бит хоёрыг анзаарчаад яасан ийсэнгээ шалгаж яриулсан юм. Үеэл өчигдөр орой туглаа хашиж байхдаа нэг юм хараад айчихсан юм билээ. Айсан болохоор манай үеэлийг шөглөөд шүнжэнгөө зүүдэнд нь орсон юм байж. Авгах ойрхон байдаг бөөгэнд бид хэдийг дагуулж очсон. Тэр бөө дэмийл газараар орой үдэш явж дай балчрууд юм дагуулаад тарьсан байна гэж хэлсэн. Гэхдээ хоргүй юм байна гэсэн л тэ. Энэ явдлаас бүр дараа нь үеэлээсээ тэгхэд яг юу харсныг асуухад одоо ч нэг сайн санахгүй байна л да. Гэхдээ нэг зүйл хойноос дагаад л байсан санагддаг юм. Алхах тоолонд нь нэг тийм сонин яг л хөл нь хугарчихсан юм шиг яс нь хоорондоо хятнаад байгаа юм шиг чимээ гараад л. Эргээд харахаар нэг тийм сэгсрүүстэй, ноорхоо дээлтэй, алхахгүй зүгээр л агаарт хөөд байгаа юм шиг харагдсан. Чамайг асуусан чинь л саналаа гэж ярьж билээ. Ер нь орой үдэш хамаагүй газраар явах хэрэггүй. Чихээ цолуулсан бол байнга эмэг зүүж гадуур явахдаа үсээ задгаа тавих дэми юм байлээ шүү. Хэрвээ танд тохиолдсон яриулах явдал байдаг бол Instagram-ын Гана ТV хаяг руу бичээрэй. Сонсогч таны явуулж буй болсон явдлуудыг хүний нэр, газрын нэр, цаг хугацааг нь өөрчилж найруулан оруулж байна. Мөн та өөрийн түүхээ гэрэлээр алтамадаггүй бичээд явуулвал бүр сайн байхсан. Миний оруулж буй бичлэгүүдийг цаг алдалгүй, алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.